Говьтой тайшир завхан чиглэлд 200 км автозам тавих ажлыг хурдасгах трассыг тогтоох ажлын хэсэг ажилласан байна. За энэ замыг Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр барих асуудлыг судлаж байгаа юм байна. Ер нь Азийн хөгжлийн банк бол Говьтой аймагт өмнө нь Ялтангийн болон цахилгийн устлалтын системийг санхүүжүүлж одоо энэ жил ажил нь дуусах гэж байна. Энэ бол бас Говьтой аймагт маш хэрэгтэй сайхан төсөл болж байгаа. Мөн одоо Говьтой аймагт 10 кВт-ийн нарны цахилгаан эрчим хүчийг бий болгоход бас Азийн хөгжлийн банкны санхүүжилт дээр хэвдэж байгаа. А дээр нь бол бас 15 кВт-ийн салхин станцыг барихад бас Азийн хөгжлийн банкны санхүүжилт дээр хийхээр төлөвлөж байна. Энэ бүхэн бол бас Азийн хөгжлийн банк Монгол улсын баруун бүс буюу аслагдсан одоо аймагуудад тэр дундаа Говьтой аймагт одоо бүтээн байгуулалтуудыг хийж хөрөнгө оруулалт хийж Алтан ард түмэн болоод одоо баруун бүсийн хөгжилд бодит төв нэмэр оруулж байгааг бас энд дурдхад таатай байна.